За, өдрийн мэнд ээ. За, энийг дэмжихгүй байгаа. Дандаа өр зээл авдаг. Ажил олигтой хийсэн юм байдгүй. Бодлогоосоо зөрдөг. За, би хойжил сүрэн сайдаас ажил үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын орон дээр 10 асуулт асуусан. Яамн дээр очиж хариулт өгье гээд одоо сар болох гэж байна. Жангибал гишүүн ажлын хэсэг ахалсан. Танилуу миний хажуу залгасан, урд нь бас яриад дандаа хойшлуулад байна гэсэн. Ажлаа хийдгүү та. Энэ зээл авах гэж бол зөв юмд нь аваад зөв ашиглах хэрэгтэй. Бүсэлсэн хөгжилгээд бид нар энэ сэргээгдэх эрчим хүчийг бодлогоор дэмжийа. Тархсан байдлаар их усрүүдэд одоо төвийн эрчим хүчлүүг нийлүүлье ингэж явж байгаа. Ерөөсөө энийг дэмжидэг. Энийний цаана юу явж байгаа нэхэр үндсэндээ бол Монгол улсын айл үүрх болгон орлоготой байх бодлого явж байгаа. Иргэдэд дэмжиж хашааных нь 0.07 газарт нь 20 кВт-ын их усүр хийх боломжийг олгоч л. Тэгээ би танд хэлсэн шүү дээ, байнгын орон дээр 190 мянган утаа үйлдвэрлэж байгаа яндан байна. За, нэг 40 хэдэн мянган орчим эрчим хүчээр шийдсэн байсан, одоо хүнд байдалд орцсон. Үн өссөн. Үлдсэн 140 мянга дээр бодлого хэрэгжүүлье. Энэ газар болгоно үнцэнтэй болгоё. Мөнгө олдог болгоё. Гэт би тань симуляц хийсэн тооцоог нь хүртэл хэлж өгсөн шүү дээ тухайн үед. Айл өрх болгондоо боломж олгоод одоо энэ банкуд дээр байгаа нэг их найд орчим энэ эко зээл чинь таашаа гарахыг мэдэхгүй хүлээгдээ байж. Гэт ийм юм лүү бодлогын ажлыг хиймээр байна. Ялангуяа одоо энэ явуулах гэж байгаа Дундгов, Өмнөгов, Дорногов, Говь Сүмбэр, Сүхбаатар, Хинтээ өдрөл нарны сэргээгдэх эрчим хүчний энергийн төв. Тэнд бодлогоор энэ ажил руу бол энэ зээл мэйл байл оруулъя. Жавхлан сайдаа, Монгол улс одоо 3.5 сая иргэнтэй. Яг өнөөдрийн байдлаар нэг иргэн улсын хэмжээнд 38 саяын зээлтэй гэж тооцоо гарч байгаа. Эдийн засгч нар яриад байна. Дахиад ингэ зээлээ нэмээд авах юм уу? Магадгүй одоо 28 онд бид нар энэ их хурлаасаа одоо тарддаг юм уу, буудаг юм уу? Бүрийн эрхийн хугацаа дуусаад явхад энэ улсын хорныхаа нэг төрж байгаа хүүхд болгоныг 40 50 сая өртөө болгоод үлдээх юм уу? На менежментээ сайжруулалтаа соёл сайдаа. Та ажиллаагаа бодлогын төвшин сайн хийчихэл тээ. Асуусан асуултанд бүрэн хариулчаад энэ дээр парламентын зарчим нь мэтгэлцээ л та. Би танаас 10 асуулт асуусан шүү дээ. Одоо хүртэл хариугаа авч чадахгүй. Яамн дээр ч очиод уулзалт хийж чадахгүй шүү дээ. Тэний баахан зээл мөнгө авах, үрэх, тарах юм болохоор ингээ оруулаад ирдэг. Олъё, бүтээе. Энийгээ өгшөө аривжуулъя, өгөөж нь хүртээ гэсэн юмнуудыг дэмжидэггүй. Одоо Монгол улсад эрчим хүчний салбараас л өрх бүр орлого олох боломжтой байгаа шүү. Хууль нь ч тийм байгаа. Хуучин хуулийн бол хөндөд хэрэггүй. Тэгэхээр тэр боломжуудыг олгоч л доо. А тэгэх юм бол 365 хоногт тооцоо хийгээд үзээрэй та. 20 кВт-ыг өөрөө хэрэглээд эрчим хүчний төвийн сүлжээ нийлүүлэх юм бол одоогийн одоо тооцоогоор бол сардаа бараг 500 орчим мянган төгрөг айл өрх болгон орох олох боломж байгаа шүү. Тэгээ энэ дээрээ бодлогоо хэрэгжүүлээ л та. Дутуу байгаа эрчим хүчээ дотооддоо өөрсдөө үйлдвэрлэе л та. Энийг дэмжиж л та бодлогоор. Тэхүү та нэг хариулчих. Тэгээ би тодруулъя. Тэгэхгүй бол танаас ч ерөөсөө асуулт асуух гэхээр алга болоод Жангибал гишүүлээ би 3 4 удаа залгасан. Таарад асуусан. Яаж энэ уулзах гэж чинь хизээ яам дээр нь очих юм гээд ирдгүү. Таныг уцаа авдгүү гээд авахаараа 5 сарын 21 гэсэн. Одоо ажил ихтэй өнгээ дахиад хойшлуулж ийн гэдэг. Үгүй, ийм байх юм бол ажил яаж явах юм? Тэгээ энэ дээр би яаж ин танаас урд нь асуусан 10 асуултан дээр одоо энэ микрофон ашиглалтан дээр хариултаа авчи. Тэгж байгаа тодруулъя. За, чойжил сүрэн сайд хариулт өгье. За, Очирбат гишүүний асуултанд хариулъя. Очирбат гишүүнээ. Энэ 3 минутын асуулт хариултын гормоор таны 10 асуултанд би 3 минутанд дамжиж хариулахгүй гэдгийг хэлсэн. Улс төржөө шоудад яах вэ? Үннээ боддоор яар. Олон нийтэд таалагдах гэж худлаа янз бүрийн яриха болий. За, таны яриад байгаа 20 айл болгон 20 кВт-ын нарны панел суулгаад илүүдлээ төвийн сүлжээнд нийлүүлээ гэдэг ийм гоё юм ярихад гоё юм оо. Эний чинь яг үннийг хэлэхэд, биелүүлэхэд, энэ системийн тогтвортой байдлыг үүсгэхэд техникийн хувьд бололцоогүй болчиход байна. Тийм учраас би таныг манай яам дээр хүрээд очооч ээ. Бид нар диспетчер үндэсний төв, бусад энэ гормын тооцооллыг танд үзүүлье гэсэн. Харамсалтай нь сүүлийн өдрүүдэд энэ улс төрийн нөхцөл байдал үүсээд Жангабил та яриаггүй Жангабил гишүүнд бид нар за ямар ч байсан энэ яам дээр очих нэг цав гаргаад 3 4 цаг болноо. Тэр үед очио гэдгийг Жангабил гишүүнд би учирлаж хэлсэн байгаа. Энийг техникийн хувьд бололцоогүй. Ард түмэн техникийн хувьд хэрэгжүүлэх бололцоо юмыг, бололцоогүй юмыг хийх гэж гэж янз бүрийн тийм гоё ганган үгээр энэ ард түмнийг мулигдах болмоор байна шүү дээ. Бодит байдалтайгаа эвлэрье. За, сангийн сайд Болдын Жавхлан хариулт өгье. За, очроод гишүүний асуултанд нэмэлт мэдээлэл өгье. Монгол улсын нийт өр гэдэг дотор засгийн газрын өр, хувийн хвшлийн өр аль аль нь орно. Тэрэн дотор оюутлахын өрч ордог. Энэ бүгдийг Монголын хүн амын иргэнд хувааж тооцох тийм аргачлал бол энэ айгүй буруу. Ийм аргачлал дэлхийд хэрэглэгддэг, судалгаанд хэрэглэгддэг тийм зүйл байхгүй. Дотоодын бүтээгдэхүүн болон бусад өөр төсөв үзүүлэлтүүдтэй энийг харьцуулж судалгаа юм удаага эрсдлээ тооцдог юм байгаа юм. Монгол улсын дотоодын бүтээгдэхүүнд харьцуулсан засгийн газрын үр жишээ нь 2015 онд 90% хүрсэн байсан. 90% шүү. Өнгөрсөн жилийн жилийн эцсээр 41.8% болж 2 дахин буурсан байна. Тэгэхээр гадаад өөрийн менежмент бол сүүлийн 6 жилийн хугацаанд 3 3 жилээр их усыг хурлаас батлагдсан стратегийн өрөөнд маш амжилттай үр дүнтэй явж байгаа гэж хэлмээр байна. За, харин цаашдаа бид гадаад зээлийн ашиглалтыг маш одоо үр өгөөжтэй энэ одоо боломжит